За сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байна уу? Манай нэвтрүүлгийн өрлөгийг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Өнөөдрийн нэвтрүүлгээр маань гол зочин Самадэ оролцож байна. Нэвтрүүлэгтээ урьж оролцуулсан баярлалаа. Юу юм та өөрийгөө танилцуулаач. Намайг Батуулдын Самадэ гэдэг. Алтай Олдын компани хөрөнгө оруулагч. Алтай Олдын компани маань манай гэр бүлийн компани байгаа. 92 оноос эхэлж үйл ажиллагаа явуулсан. Олон салбарт бизнестэд хөрөнгө оруулж ирсэн. Хүмүүсийн одоо мэдхээр манай Skytel хөрөнгө оруулалттай Skytel гэдэг дүүрэн телефоны компани, худалдааны E-Mart Hypermarket гэдэг сайн таних бах. Харилцаа холбоо, мэдээлэл технологи, тэгээд үйлдвэрлэл гэдэг олон салбарт үйл ажиллагаа явуулдаг. Хөрөнгө оруулалттай. Би өөрөө гольфийн спортод анх 7 жилийн өмнө орж исэн. Тэгээд Mount Bogd гэдэг ski resort-ийн гольфийн талбайд багшилдаг байсан PJ одоо Pro brand гэдэг нэг багш надад гольф зааж өгч исэн. Тэгээд тухайн үед тэр зуны нэг хэдэн сард хичээл авч сурчаад дараа нь 17 оны сүүлээр буцаж гольфийг сонирхож буцаад орсон. Тэгээд тэрнээс хойш одоо эргэлт буцалтгүй гольфчин болж одоо хоббитэй баяртай байгаа. Гольфэд үзүүлсэн амжилтынхаа талаар болон гадаашаа төгшөө явсан уралдаан тэмцээнийхээ талаар яриач. Ах орсон нэг Land Rover-ийн тэмцээн байсан. Тэгээд би сүүлээсээ 2 дахь байранд ороод тэгээд за одоо угаас энэс нэг доошоо биш дээшээ л явах зай байгаах гэдэг өөртөө нэг одоо хэвчээ уран зориг өгч өшөө хичээнэ гэдэг бодож исэн. Тэгээд 17 онд хаа Turkish Airlines-ийн дэлхийд даяар явуулдаг ингээд өөрсдийнхөө шууд нислэгтэй улс болгонд зохион байгуулдаг сонирхчдийн тим гол тэмцээ зохион байгуулдаг жил болгоо. Тийм бас нэг том тэмцээн шүү дээ тийм. Тэгээд Монголд бас шууд нислэгтэй болохоор тэр тэмцээнийгээ зохион байгуулад би анх орохдоо төрүүлж исэн. Тэр тэмцээн нь болохоор сонирхчдээ зориулсан болохоор хандикапер тооцдог болохоор боломж апд олцсон. Тэгээд бидний одоо зохион байгуулж байгаа тэр арга барил одоо тэмцээнийхэн тэр үйл ажиллагаа нь бол их зөвхөцтэй сайн зохион байгуулалттай гоё хийд юм билээ. Тэгээд үнгүү бизнес классаар шууд Стамбулаар дамжаад Анталия гэдэг юм урд иргэн тэмдэгдэг алтартай курс дээр очиж тоглолт юм билээ. Тэгээд Turkish Airlines нь өөрөө Европын одоо мэрэгжлийн гольфийн тэмцээнийг одоо бас зохион байгуулдаг. Тэгээд тэрнтэйгээ уялдуулаад улс болгоноос ирж байгаа тэр сонирхчдийн одоо улс болгондоо хадсан тэр сонирхчдын хоорондоо тэмцээн хийгдэв. Тэгээд тэр тэмцээнээ дуусчаад мэрэгжлийн тэмцээнийгээ бас 4 өдөр үзэх эрхтэй. Эрхтэй. Пакэж цаанаас нь тэд нар хариуцдаг, даадаг. Тэгээд тэр одоо төгслөг одоо тэр experience үл үлээх гой юм бэлээ. Аппудагаа би тэгж про одоо тэмцээнийг телевизээр одоо YouTube-аар үздэг пронуудыгаа одоо биэр тэгж харж исэн. Одоо улам л гольф туртай болох тий одоо сонирхчд гэр төвшин тоглоддог мэрэгжлийн тамирчид гэр төвшин тоглоддог гэдэг ялгааг хараад бол сайжрахыг хүссэн. Гольфд бол сэтгэл зүй гэдэг юм бол маш чухал гэж миний хувьд гэсэн боддог. Таны хувьд? Сэтгэл зүй маш чухал. Төвчөртэй байх те өөрийнхөө одоо сэтгэл хөдлөлийг контролдч үүрдэх. Заримдаа бол заримдаа ч гэж ер нь хэлтэй их уур хүргэж одоо стресст үлддэг. Гэтэ одоо бүгд тийм бусад ажил амьдралын стрессийг оролж байгаа холбоот ч юм уу хүмүүс одоо гольфийг гоё одоо өөрсдийнхөө тэр бусад юмнаас салгадаг. Хүмүүс хамт ингээд зүгээр casual кино тэмцээн дээр тоглож явж хахад өөрөө одоо муу тоглох юм уу эсвэл бусдын одоо гаргаж байгаа хөдөлгөөн авирч юм уу тийм нас их нөлөөлтэй гэж яриад байдаг чинь айгүй юу гэдэг тэгэхээр надад бол айлуулах нөгөө бусдыгаа бодохгүй өөрийгөө л бодохыг хичээдэг. Тэгээд гольф угаасаа бусдаа өршлөө бусдаас хамаарахгүйгээр өөрөөсөө л хамардаг спорт болохоор ер нь бол айлуулах тийм бус тэр ойр хавчанд юу болж байгааг анзаарахгүй байх, эсвэл бол анзаарсан ч тоохгүй байх. Тэгээ зүгээр өнгөрөх тиймэрхүү одоо сэтгэл зүйн нөлөө одоо үзүүлж ижил өөрөө сайн тоглоно. Тийм яг үнэ.
өөр өөрийгөө удирдах штэ өөрөө өөртөө л ажиж ер нь гол шиг бол сайн тогтсоор шүү дээ тийм ээ. Бидний хувьд бол бас азтай хүмүүс гэж боддгийн. Одоо ийм гол шигний олон стандартны зэм сайхан талбайтай. Миний хувьд бол бас баярлж авдаг. Аа тэгээд энэ талбайн талаар таныг бас яриач гэж хэлж байна. Ах 16 онд мэрэгжлийн багштай гол сурч хахад би одоо ямар талбай сайн чанарынхын тийм ямар талбай гоё муухай гэдэг мэдэхгүйсэн учраас нэг тийгэж одоо үнэлж гэж баярлж байгаагүй. Гэхдээ одоо бол их баяртай байгаа. Ах нөгөө МСС-тэй хамт манай компанис талбайд нөх хөрөнгө оруулж байсан. Тэгээд тухайд би гол шиж мэдээгүй. Тэгээд бас жоохон байсан болохоор ямар үйл ажиллагаа хийх одоо хөрөнгө оруулах олон хүмүүсийн хүчөлдлөөр би ойлгодгүй байсан. Одоо сүүлийн үед өөрөө гол шижин болоод тэгээд одоо ойлгох тусам сүмэл баярлалаа. Бид бол сайхан талбайтай болсон байна те. Тэгээд одоо цаашид ер нь залуу үеий ч юм уу ингээд хөгжүүлэхэд өөр одоо ямар төрлийн хөрөнгө оруулалт хэрэгтэй юм гэж өөрөө бодчихын. Монголд бол ирээдүйд олон гольчтой тэгээд бас дэлхийн хэмжээнд одоо алдар нэртэй энэ тамирчинтай болох гэвэл жоохон хүүхдүүдээс хүүхд наснаас нахуулаад бэлтгэлд оруулах тэд нар зориулсан програм бас зориултын магадгүй талбайн өөрчлөлттэй чинь энэ бол байгуулах. Тэгээд хүүхдүүдийг оруулах нь бол аав ээж нарыг оролцоотой зүйл. Өгөө гоё тийм гэр бүлийн гэр бүлийн хобби болно гэх юм уу? Ер нь бол таны ярианаас хэд миний хувьд бол тэтгэрийг бэлтгэх боловсон учраас багш нар бол хамгийн чухал юм байна л гэж ойлгож штэ. Тэ? Ер нь бол маш их чухал. Одоо би гэсэн өөрөө тэр багшаас л авсан одоо тэр мэдлэг туршлаг дээрээс суурьлаа тэ. Өөрөө тоглож байгаа хүмүүс бол мэдээж бүр өндөр түвшинд сонирхчдээ юм биш тэ. Ирээдүйд амжилт үзүүлэх гэсэн зорилготойгоор сурал бас өөр. Таны хувьд ер нь гольфийн ямар цохур, тэ ямар брендийн цохур хэрэгэлдэг вэ? Ямар төрлийн одоо хувцсыг өмсхийг, брендийн хувцс өмсхийг ер нь зорьдох уу, тэ? Би анх нэг дээр үеийн Taylor Made-ийн клабууд аваас авчихсан. Аа сурж эхэлж байгаа юм. Тэгээд энэ жил тэрүүгээр нөгөө сурж явахдаа хэрэгжилж байгаад 2 жилийн өмнө анх удаага нөгөө фитинг хийлгээд тэр нь одоо нөгөө нэрсэн тийм тусаа одоо скринтэй нөгөө бүмний чинь эсэл бүмний чинь хурд дээр хэмждэг тийм газар очив. Ямар ч хөвөлд тохиомжтой. Тэр гольфийн чинь төмөр толгой даруул өдр энэ өөрсдөө тааруулсан байвал сайн байх. Тэр гольф өөр аягүй хэцүү спорт. Тийм шүү дээ. Бүрмж чинь цам таараагүй үйл хэцүү болно гэхдээ бас нахвалал тийм үнэхээр нахвалал. Тэр бүхэнд тааруулж байгаа анх. Тэгээд гольф надаа тингийн сетиг тэр гадар. Санал болгосон. Энэ шиг спорт тингийн. Энэ үдс нөгөө Tiger Woods чинь дандаа Nike өмсдөг. Тэгээд аль болох Nike юм ийг тэг ингээл ирж хайдаг. Заримдаа нөгөө айцмэр юм уу те өнгөн ч юм уу арахгүй бол өөр брендийг авах сурахгүй. За тэгэд манай нэвтрүүлэгт ирж оролцсон баярлалаа. Одоо ингээд хоёлаа манай нэвтрүүлгийн 4 ёсоор нэг 3 нүх энэ маунт талбай дээр матчли тоглоё. Тий. За. Талбайлгаа гарья хоёлаа. Баярлалаа. Манай Монгол төгтөө бас ихэнх орнотой харьцуулахад нөгөө сезон нэг үгүй гэн тээ. Тийм. Тэр нь жоохон харамсалтай. Гэхдээ сүүлийн нэг 2 жилд бол бас харьцангуй сараар ч юм уу нэг 40 тоногоор арай урцсан юм шиг байна тээ. Тийм шүү тээ. Намар хаврын арай урт удаан. Энэ жил салбаа хувьдстаа маш гоё байна. Энэ өмнөх жилүүдийг бодвол ногоо маань тээ. Чигэд гоё өнгөрсөн юм. Перуи грин их гоё байгаа. 16 7 онд их гоё байсан гэстэй. Тий.
За ингээд хоёлоо ажиллая эхлэе. Би Callaway 2 хар. За, минийх Taylor Made 1. За. За, good luck. Баярлаа, good luck. Nice shot, nice shot. Ямар? Эле чөнгө хэвтэй атама. Аа би нөгөө шууд улаан тавчлах гэж. Манас их онцлогтой тий. Банкер их олонтой. Тий. Тэгээд пар дөрөв. Тий. Ер нь энэ мант богдын талбайн гол одоо хамгаалалт гэж ярддаг. Нөгөө нөх гринийг хамгаалсан юмнууд нь ээ ургацсан энэ рафнууд тэгээд энэ их банкер. Ер нь талбайн стандартд бол аягүй их банкертай тооцогдсон юм байлээ. 78 гэдэг үү. 78 гэдэг ба. Бүр их байсныг багсгасан гэсэн. Өө тийм үү. Одоо бидний яриад байгаа нөгөө ханхар махрууд өдөө шүү дээ. Тэд нар чинь банкрууд байсан юм билээ шүү. Тийм үү. Тэр дизайнераа. Аа. Тэгээ хитрхийн их банкер байна гэд багсагцсан. A shot. This view in Basamer way. Hot Tishik Taragdal, Talba Tishik Taragdal. Regnar Jarajahad in this Sukhoy show.
Ер нь төгс цогт бол одоо сайнх үлээ. Аа, харин гоё цогт. Ийм. Тий, эртэчүүдийн тэмнэс ингээ харахаар шүү гоё харагддаг юм байна. Эмхтэй чи улаан тэмн төр доор болохоор тий. Бас арай харуцсан нам доороос арай өөр. Энэс бүр амар хол доороо харагдж байгаа. Тий. Тэгээд харуцчихсан бас гоё юм тий. Тэгээд иймэрхүү өөр төвшингийн тоглоо зохиолч чинь юу яаж байгаа шүү. Нөгөө тэр зайндаа явна гэдэг итгэх бас. Тий. Ер нь бүхцгэлтэйгэл угаасаа ихтгэлтэй зохихгүй болвол тийм ээ. Тий. Цанаасаа нэг жижиг сажиг алдаа гарчдаг. Миний маркер нүүлэхээр байна уу? Зүгээр байна уу? Nice spot. Би арай л дээгүүр авчлаа. Ай. Боги. Nice. Одоо та one up. Тийм. Олцсон шүү дээ. Тогсоо. За хоёр аяга орч. Найшат. Найшат. Эмхтэй тинээс нь банк рендер даваа явчихдаг яг гоё юм те. Тинээс ер нь банк даваална гэж дандаа зөвхтэй. Эрэгтэйгээс чинь одоо нөгөө хол цогтой хүмүүс чинь л банкер давуулж цохоод байгаа шүү дээ. Ер нь эрэгтэйчүүд ойролцоогоор хэдэн метр байвалж байна? Ер нь бол дунджаар нэг 180 ерлэх. Яг карин. Тийм, тэгээд хол цогтгууд нэг 220 30 авцай. Фэрви дээрээс 3 өдөрөө гой зөвчглэр өстө. Амар уур. Энэ Pink брэндийн зөвхөрүүд бас нөгөө дуун амар чанга дуурдаг болохоор илүү кафтай санагдаад.
яг шугамшиг чигээр явлаа да. Манай талбай хувьд болохоор нөгөө салхи ихтэй тий, нөгөө задгай учраас тэр бас нөгөө салхи машиг тооцоолох хэрэг гардаг тий. Заримдаа урдаас эхэлж ясна, гинтгэн дараагийн нөхөндөр очиход баруун талаасаа ч үгүй тийм ээ. Тиймэрхүү салхины юунууд чигнүүд их хурдан өөрчлөгддөг байдаг. Тий. Тэрэндээ тохируулж ямар цохилт, ямар цохороороо хийх үү гэж сонголт тий. Шат. На би жоохон гадарцчихлаа. Ер нь одоо ерөнхий тэр өдрийнхөө ямархуу алдаа хийжсэн те? Магадгүй голцоо баруун алдаад байсан ч юм уу те? Эргэлттэй зөхөд байсан ч юм уу? Тэднийг бодоод дараа нь бэлтгэл хийхдээ тэрэн дээрээ сүйрлж засах одоо бэлтгэлүүд дасгалууд хийгээл. Ай, хашаа татгах гэж утсан чи. Аа. А би өөрөөс урдас салхитай болохоор жоохон нэмж утсан баг шүү дээ, тий. А миний хувьд болохоор сая ер нь жоохон өндөөчлөө яарад. Тэгээд өмгөө харах гэж яарад. Тий. Тэгээд өндөөсөө ухраас баруу алхаад өмгөө маань аа нулсангу. Тий, сайн нэг тийм хамгаалалт маягтай бат хийхгүй л жоохон хүчлээд цогцолчул ингээ бүр өнгөрөө явчихад. Тэй. За. За баярлаа. Чиний бас. Чиний боллоо. Энэ гутал технологийн дэвшилтээр хийгдсэн нь гольфийн гутлыг үнлэмжтэй болгосон. Гольфийн цохилтод гутал нь маш их дэмжлэг болдог. Энэ нь ч туршигдаж шалгагдлаа. Үүнээс гадна энэ нь надад тоглолтын туршид тогтвортой байдлыг бий болгодог. Энэ гутлын тав тух бүх үлрэлийн туршид өмсөж болдог цохилтын далаацад нөлөөлдөг намайг жигд тоглогч байхад тусалдаг. Энэ гутал намайг гайхшруулаад зогсохгүй. Би үнэхээр сэтгэл хангалуун байгаа. За ингээд өнөөдрийн нэвтрүүлэгт ирж оролцсонд баярлалаа. Ирж оролцсон баярлалаа. А гурван нөхний маш хөлтэйгээд тэнцлээ. Бас мундаг байна. Баярлалаа. За ингээд манай нэвтрүүлгийн зүгээс бас оролцогчдод нэг жижигэн гарын бэлэг өгдөг байгаа. Тэндээч гольфч үнд хэрэгтэй бөмбөг бэлээ. Оо, маш их хэрэгтэй бэлэг байна. Баярлалаа. За тэгээд нэвтрүүлгийн төсвөлд шинээр суралцж байгаа одоо гольфд орж байгаа хүмүүстэй хамтаж зөвлөгөө өгөөч. А одоо ер нь тууштай тэгээд тогтмол бэлтгэл хийж багш одоо багшаасаа заавчлага авч аль болох одоо тоглох юм уу бэлтгэл хийх хоорондын зайг нь удаан байхгүй хэвэл сайн гэж зөвлөмөр байна. Эхнээс нь техникээ зөв сураа тий. Тий, эхнээс нь багшаар эхлээд түүнээс одоо үүтэй юу ч гэсэн би багш авах цаг болоогүй нь гэдэг юм уу. Өөрөө нэг жоохон зохиж туршиж үзэж хагаад яа гэхгүйгээр. Бараг эхний бөмбөг зохтол багшаа аваад тий. Тэгээд дундаасаа мэдээж баян авахгүй ч гэсэн ер нь нэг сарда нэг ч юм уу тий. Өөрөө тоглодог талбай дээр гардаг болцсон өнө ч гэсэн ер нь багш хаяа авч сэргэж явах хэрэгтэй. Ер нь буруу техник сурах юм бол дараа засна биш хэцүү байх шүү дээ тийм ээ. Тэгвэл тэр буруу техникээр удаа явчих лэр бүр нөгөө бинт дасагдаад зуршлуулаад тэгээд тэр зуршлыг дараа нь арилгахад амар хэцүү болчихно. За баярлалаа манай. За баярлалаа. Хурц ирж орсон.
ийм амраа магланг мэдэрдэг үү? Ингэж лаа мэдэрдэг үү? Та ингэж хөвжөлтөж үзсэн үү? Ингэж лаа үзээг үү? Та цагийг ингэж гоё өнгөрөөж байсан үү? Ийм ас ширгалтай өнгөрөөж байгааг. Та яг ингэж гоё амсгалж үзсэн үү? Ингэж лаа амсгалдаг үү? Та ийм гоё амтыг амталж байсан үү? Ийм амтыг лаа амталж байгаагүй. Хайртай хүмүүстэй цаг гаргаж байна уу? Мэдээж. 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 Тэсний яах вэ? Тийм. Хайртай хүмүүстэйгэн хамт таа.